Манай Улаанбаатарын одоо нэг хашааны айлын одоо газар ойролцоо 700 м квадрат газар гэж бодоход тэр газар бол тэр чигтээ бохирчсан байх тийм нөхцөл байдал үүсчихсэн. Энэ 20 м дотроо нөгөө өндөр бохирдол нь одоо маш их олон тооны одоо бактерийн илэрч байгаа тэр бохирдол нь нөхөн жирлэнгос нэг 4 м зайд маш өндөр бохирдолтой. Сонгон архан дүүргийн цаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийг 2020 онд батлахдаа бид тхэн 4-5 томоохон зөрөлтийг тусгасан. Уг одоо цаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт замын шүлжээг нэмэгдүүлэх, гэрэл нэмэгдүүлэх, за сургууль цэцэрлэгийн хүртэмжийг нэмэгдүүлэх гэд энэ ажлууд манд тусгацсан. За түүнээс онцлоод бол энэ гэр хорооллын нүхэн нойл гэдэг эко сурвалдаг нүхэн нойл болох энэ одоо хөтөлбөр байгаа. Тэгээд ингээд сонгоны архан дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо төлөөлөгчдийн 2021 оны А4 26 дугаар тогтоолоор сонгоны архан дүүрэг нийслэлийн хэмжээнд анхны хөрсний бохирдлогоо дүүрэх болъё гэж тогтоол гаргасан. За сонгоны архан дүүргийн хувьд бол 90 одоо орчим өрхийн 70 орчим хувийг дангаараа гэр оролт. Энэ одоо гэр оролт донд маань 50,000 орчим нүхэн нойл байна гэсэн ийм судалгаа бий. За нэг нүхэн нойл айлын одоо тий хашаанд байгаа нүхэн нойл жилдээ 8-10 тонн бохирыг шууд хөрсөнд шингээд. Тэгэхээр чи 50,000 нүхэн нойл жилд ингээд маш их хэмжээний бохирыг шууд хөрсөнд шингээж байгаа юм байна. Энээс ангижрья. Яаж одоо ямар шийдэл гарах вэ гэдэг. За бид нөхөн одоо тооцоолъё гэж судалгаа гаргаад за эхний энэ 2020-24 онд 100,000 одоо айлын нүхэн нойлыг эко нүхэн нойл болох энэ хөтөлбөрийг эхлүүлсэн. За бид нар бас гүний тархалтыг нь судалгааг хийгэрчсэн. Унчаар одоо нэг нүхэн жирлэнгийн гүн бол нэг 3-4 метр байдаг. Тэгэхээр тэр нүхэн жирлэнгийн гүн маань доошоо нэвчээд хамгийн гүндээ 9 метрт ямар нэгэн байдлаар одоо нэг юм бохирдол илэрч байгаа. Тэгэхээр одоо хул хөрсний ус гүний усыг одоо бохирдуулах тийм нөхцөл байдал байгаа гэдэг нь бол бидний судалгааны дүнгийн сарагч. Хус төслөөр хөрсний бохирдол үүсгэгч уламжлалт нүхэн жирлэнг Монгол улсад мөрдөгдөж байгаа стандартын дагуу сорвуулдаг ариун цэврийн байгууламжаар солих ажлыг хийж байгаа юм. Энэхүү төслийг Сонгон Хайрхан дүүргийн захиалагчийн алба, орон нутгийн өмчит аж ахуйн тооцоолт үйлдвэрийн газар хэрэгжүүлж байгаа бөгөөд 100,000 сайжруулсан ариун цэврийн байгууламжийг шинчлэх ажлыг үе шаттайгаар гүйцэтгэж байна. Монгол улсад мөрдөгдөж байгаа MSM 5024 гэдэг стандарт нь ямар учиртай юм бэ гэвэл гэр хорооллын айлуудыг хашаанда яг ийм стандартын нойлтой ариун цэврийн байгууламжтай байна гэдгийг баталж өгсөн юм стандарт байгаа. За энэ стандарт нь энгийн үгээр хэлэх юм бол айлын нойлыг бетон доторлоготой айлаас гарч байгаа бохир усыг энэ танкнда хөрнтлүүлээд зөөж тээвэрлэх гэж байгаа асуудлыг л ярьж байгаа маа юм нойлын хувьд. За бид хэд энэ төслийнхөө зөвхөн одоо энэ ариун цэврийн байгууламжийг шийдэж өгөхөөс гадна айлдаа бас нэг шаардлага тавьж байгаа. 10 ширхэг шилмүүст мод тариад өгөөч. Энэ нойлыг тавьсан айл болгон хашаанда 10 мод хөдөлтөж аваад энэ ажлыг эхлүүлсэн. Нэг ёсондоо ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ажил маань хөрсний бохирдлоо багасгах ажил хоёр маань хоорондоо уялдаа холбоотой иргэдийн оролцоо бас энэ дээр хамгийн чухал байсан гэж үсэлэх хэрэгтэй.